Стэнли Кубрик найруулагчийн 1980 онд хийсэн The Shining киноны интерьер болон экстерьер дизайны тухай аимшигыг өгүүлцгээе. Стэнли Кубрик бол манай нөхрийн хамгийн дуртай найруулагч. Тэгээ манай хүний зурган дээр бас зөндөө харагддаг. Жакийн хаалга чавчдаг хэсэг нь бол маш алдартай. Жакийг хаалгыг чавчуулахын тулд 60 хаалга эвдсэн гэж байгаа байхгүй 60 модон хаалга. Wendy, I'm home. Студид энэ том өрөөнүүдийг хийсэн кино урлаглахаар үнэхээр гайхалтай юм аа. Аимшигын киног харахгүй жоохон бараан өнгөтэйг төсөөлдөг бол Shining кино нь болохоор гэрэлтэй орчинд байгаа мөртлөө аимшигын мэдрэмжийг төрүүлж чаддаг. Яагаад аимшигын мэдрэмжийг төрүүлээд байгаа гэдэг өнцгийг нь цөмөрөө дизайн талаас нь тайлбарлах гад хичээ. Тэгэхээр Shining киноны маань гадна талын экстерьер нь бол энэ 1920-ад оны үед баригдсан уулын буудлын дээр хийгдсэн. Уулын буудлын архитектурын шийдэл Timberline Lodge загварт уулын буудал чулуу модон хийцтэй маш их цаас ундаг учраас шох дээвэртэй шох дээвэр нэм нумарсан хэлбэртэй байдаг. Төмийн дээвэр ч гэсэн ийм нумарсан байдаг. Нумарсан дээвэр нь болохоор ийм төш дээврээс ус бороог маш хурдан зайлуурдаг. Өөрийн хамгийн сонирхолтой хэсэг бол тэр төөрдөг цэцэрлэг. Look at. I'm coming in close. All right. You have to keep American, please. Oh no. Лобби хэсэг нь болохоор ийм хоёр давхар атриумтай. Атриум гэдэг нь одоо нефт хэсэг байхгүй хоёр давхар нь онгорхоо. Тэгээд ийм арт деко стилийн авжуур болон тавилга хүрээ доогоор явж байгаа явган модон сэлбэртэй тэр сэлбэрийнх нь хээнүүд нь нөгөө уул эндэнчүүдийн гурвалжин дөрвөлжин ч юм уу зигзаг хээнүүд орсон. Уламжлалаа орчин үе рүү бас ингээд хээг маш цэвэрхнэр гоё донжин олж оруулж ирүүл энэ чинь бас нэг дизайны хэм болж байгаа энэ кинонд ингээд хэд хэдэн дизайны урсгалуудыг хайлтсан мөртлөө гоё харагдаж байгаа. Хүн маш жижиг харагдаж байгаа. Маш өндөр цонх. Тэнгүүд энэ кинонд яг хүн жижиг байгаа нь илүү юм одоо хүүтэн хүндий мэдрэмжийг төрүүлж байгаа. Яг хүн бодит интерьер гэхээс илүү кино зураг авалтанд зориулсан болохоор дандаа юм симметричний буюу тэгш хэмтэй киноны үйл явдал нь яг гол төв байхаар бусад хоёр талын элементүүд нь дандаа адилхан байгаа. Тэр нь бас хүний сэтгэл зүйд ингээд хоёр талд юм ижилхэн юм жирэлзээд ингээд байнга яваад байна гэдг нь төгшөлт хүлээлт өгж байгаа мэдрэмжийг байнга төрүүлж байгаа. Коридоруудыг харах юм бол яг юм ижилхэн хаана ижилхэн хаалганууд тэгээ явж ивж ангуудаа тэр хоёр ихэнх охин яг голд нь ингэж гарч ирж байгаа. Өнгө болон дизайн дандаа тэр гарч ирэх дүрийн эсрэг байгаа юм шиг тийм. Жишээлбэл бид нэр энэ хэрвээ энэ одоо тэгш биш хэмтэй дизайн байгаад ийм замбраагүй байсан бол тэндээс гарч ирж байгаа гинт гарч ирж байгаа аимшигын дүрс ч юм уу төсөөллөөс бид нар чочихгүй айхгүй гэсэн үг байна. Яг ийм бүх юм ийм хэцэгцтэй байгаад байгаа болохоор тэнцэнээс гарч ирж байгаа дүрс болон дууг бид нар амар соргогоор хүлээж авч байгаа. Хамгийн сонирхолтой хэсэг 237 дугаар өрөө энэ киног үзэж байхад бид нар ч гэсэн яг Дэнийтэй адилхан тэр өрөөнд дотор юу байгаа юм болоо гэдэг хүлээлт үүсэж байгаа. Би миний төсөл яг юм улаан хүрэн тэгээ том хар дамасик кэтэй тим дизайн юм шиг төсөөлж байгаа байхгүй. Гэтэл хаалга нэгэд ороход маш энгийн тэгээд хамгийн гол тэр ариун цэвэр өрөө ногоон байдаг. Уг нь ингээд дизайны өнгөний одоо зарчмаар бол ногоон өнгө хүнийг тайвшруулдаг өнгө гэж байгаа. Гэхдээ ногоон дотор өнгө одоо дулаан өнгө, хүүтэн өнгө, хүүт ногоон өнгө байгаа. Хүүт ногоон өнгө нь юм бас юм хүндий мэдрэмжийг төрүүлнэ. Хоёр талд нь тэгшхэн угаалдуур болон бусад хэсгийг яг тэгшхэн байрлуулад бааныг яг голд байрлуулсан. Тэнцэнээс гарч ирж байгаа тэр аимшигын дүрийг бол маш гоё тодруулж өгч байгаа. Арт деко гэдэг нь юу ямар стил вэ гэхээр 1920-од оны үед Францаас гаралтай техник технологи хөгжөөд дараагийн үе рүү шилжиж авт интерьерт маш олон төрлийн материал технологиг ашиглаж эхэлсэн үе байхгүй. Геометри элементүүдийг ашигладаг, аль болохоор симметричний буюу тэгш хэмтэй байдаг. Тэгэхээр энэ улаан өрөө бас тэр арт деко стилийн өрөө байгаа байхгүй. Тэгэд яг Жак яг галзуурч эхэлдэг бүр оргил хэсгийн яг одоо нөгөө гардаг учраас тэр улаан өрөөгээр за энэчнээс бүр ингээд ийм хүн галзуурна гэдгийг асуу удлаа өрөө нь бүр ингээд цэгийг тодруулж байгаа юм шиг тийм хурц шийдэл авсан. Бүх дизайны цаана бас индианчуудын
бэлэгдэл болсон индианчуудын тэр хээ бүх юмд нь явж байгаа. Одоо хийвэс хөшгөн хүртэл юм гараар нэгтгэг нөгөө нэг индиан маягийн юм хээнүүд харагдана. Тэр уугуул индианчуудын бас даалт хэлбэрээр найруулагч тэр тэний соёлыг бас ингэж харуулсан байгаамаа. Хевсний хээний өнгө бол яг л тэр уугуул индианчуудын боор тийм натурал хээ харагдж байгаа боловч оптикал арт маш их орж ирсэн. Оптикал арт нь болохоор хүнийг харааны төрөлд оруулдаг, орон зайн барамжааг алдагдуулдаг. Тэгээд тэр нэг юм бас коридороор явж байгаа хэсэгт нь камер нь ингээд өөрөө яваад байгаа юм шиг бас хүнийг ингэж амар орон зайн барамжаа алдагдуулдаг. Үзүүлж байгаа бүх юм нь л тэр хүний сэтгэл зүгээр наацсан, хүний айц руу чиглэсэн, хөндүүлсэн тэр бэлтгэл суурьуудыг явуулж байгаад хамгийн сүүлд тэр аимшигыг харуулж байгаа юм найруулагчийн арга. Найруулагч нар одоо интерьер экстерьер дизайныг тэр киноныхаа яаж ашиглах уу гэдгээ бүр маш сайн ойлгодог. Ялангуяа Стэнли Кубрик найруулагч бол энийг бүр оптикалаар зөвхөн хевсний тэр дизайн дээр тоглоод тийм хүүхдийн тэр төрөгдөлд орсон байгаа гэдэг мэдрэмжийг хүртэл харуулж байгаа. Ард болохоор энэ Gold Room гэдэг дизайн гарч байна. Жак Бармен Ллойдтай ингээ байн уулздаг хэсэг. Тэгэхээр энэ том үрэг ингээд юунд хийсэн? Студид хийсэн өрөө. Алтлаг ханийн бүрээс тийш шимтэй гэрэлтүүлэг тансаг атлаа хиймэл орон зай. Кино эхлэхэд энэ техник нь юм гоё харагддггүй. Энэ киноны бас дизайныг харах юм бол кино эхлэхэд нэг өөр, киноны дунд тэр Жакийн үйл явдал дээр нэг өөр гардаг. Жишээлбэл бааранд ингээд анх Жак их нэртэйгээ ирээд энэ Gold Room-д ороход юм хов хоосон өрөө энэ баарны гэрэл архинууд байхгүй тий. Тэр үед орж ирэхэд нэг өөр мэдрэмж өгч байгаа. Дараа нь ингээд Жак нөгөө солиорчод ингээд Ллойдтай, Бармен Ллойдтай ингээд ярьж байгаа тэр дүүрэн хүн. Дээрээс нь техник гэрэл асцсан тэр архинууд ингээд вискинууд өрөөстэй байгаа нь бүр шал өөр дизайнтай тэр өрөө биш юм шиг харагдуулж байгаа байхгүй. Интерьерийн гэрэлтүүлэг маш чухал гэдэг бүр энэ хоёр сцены ялгаанаас шууд харагдана. Анх ажилд орох гээд тэр менежерийн өрөөнд ороход дээр ингээд тавир хийсэн, тавир дээр байгаа цэцэг мэцэг ингээд амар гоё тэр өрөө амьд харагдаж байгаа. Тэгэнгүүт кинод босгоо тэр цэцэг энэ хатцсан тэр өрөө одоо нөгөө нэг холбоо барих гээд ихнэр нь гүйж ороод яриад байгаа шүү дээ. Тэр хэсэгт өрөө ямар өөр мэдрэмж өгж байгаа хоосон болцсон тий. Тэгэхээр ийм амьд цэцэг орчныг ямар өөр харагдуулдаг гэдгийг бас энэ хоёр сцены ялгаанаас шууд харагддаг. Хамгийн гол нь бид нэр энэ киноны дизайнаар дамжуулаад өөртөө дизайны мэдлэгтэй болох нь чухал шүү. Жишээлбэл одоо би энэ киноны гэрэл ямар чухал үүрэгтэй байна, өнгөний зохицол ямар чухал үүрэгтэй байдгийг гэдгийг бид нэр бэлэн жишээн дээр харуулж байгаа учраас энэчнээс бид нэр зөвмөрөө дизайны тухай ойлголтоо юм сурах нь бас чухал шүү. Дараагийнхаа дугаараар та нар ямар киноны дизайныг яриулахыг хүсэж байна? Доор комент хэсэгт бичээрэй.